Монгол Суу хааны Манакул академиас 2013 оны 3 сарын 22-ны өдөр алаг сүлд амьлуулах хөх тэнгэрийн тахилга гэж 3 дахь удаагийнхаа тахилгыг хийсэн. Өмнөх бидний тахилгуудын талбайн голд бол чонос хас өөр тэмдэгтүүд байсан бол энэ удаа бол үлзих байгаа. За ингээд өглөө 7 цаг болж хат тахилгын талбайг бэлдэж эхлэх мөчөд нар мандсан бөгөөд нарыг тойроод ингээд солонго татж эхэлсэн. За өмнөх тахилгын адил ингээд нарыг тойрсон олон улаан бөмбөлгүүд энэ улаан тэнгэрийн хүчийг илэрхийлсэн. Ийм бөмбөлгүүд бууж ингээд нар дээшлэх тусам түүнийг тойрсон солонго бол улам нэмэгдсээр ургасаар байсан. За ингээд тахилгын талбайг яг уламжил ёсороо бас бэлдэж байгаа дүрс харагдж байна. За мөн л чулуун суурин дээрээ аргалаа ноосоо гэж тавьж байгаа нэг 7 үе шаттай 7 давхарга зүйл тавигддаг. Нэгдүгээрт нь чулуу, хоёрдугаарт нь аргал, гуравдугаарт нь ноос, дөрөвт нь шартас, тавт нь ганга, арц, зургаат нь гал гэдэг ингээд ийм 7 давхарлсан үеэр бол энэ тахилга тэнгэр төрдөг байгаа. Тэгээ ер нь монголчууд бол 7-гийн тог тэнгэрийн тог гэдэг. Монгол Суу хааны онлоор 3-аар бүтэж, 4-өөр амилж, 5-аар зохицол, 6-аар төгсвөл 7-оор тэнгэрт сойлно гэдэг ингээд 7 бол тэнгэрийн тог гэж үздэг. За ингээд тахилгын талбай бэлтгэх энэ үйл явц харагдж байна. За энэ хөгтөөлтэй хүмүүс бол манай хан ухаан тахилгын. За ингээд тахилгын талбайг бэлдэж явах явцад энэ нарнаас 2 дэш татсан юм цэв цэнхэрэнгийн ийм солонгууд мөн нарыг тойрсон улаан бөмбөлгүүд ингээд мөн одоо нарыг тойрсон татсан солонго тодорхой харагдж байна. Тэгээ энэ удаагийн тахилгын нэг онцлог бол энэ тэнгэрт гарч байгаа иш үзүүлэлтүүд бол бүгд энгийн хүний нүдэнд маш тодорхой харагдж байсан. Илэрхий харагдж байсан. Энүүгээрээ бол онцлог. За энэ дэлгэцэн дээр бол тэр солонгын доод хэсэгт бол энэ шар ногоон өнгийн их тусгай юм гэрэл бууж ирсэн байгаа. Энэ бол бас тэнгэрийн тусгай дохой тэмдгийн одоо нэг илрэл болж бууж ирсэн. За урдын адилаар мөн л энэ улаан тэнгэрийн энэ улаан туяанууд бол олноороо бий болж байна. Тахилгын талбай бэлдэж байгаа дүрс харагдж байна. Одоо бол шарт соо тавиад арц гангаа тавих юм уу шатандаа шилжсэн байна. За энэ тахилганд оролцож байгаа гаднаас ирж оролцож байгаа хүмүүс тахилгын талбайд өөрсдийнхөө авчирсан зүйлийг сэвшлэг Еврогаан шингээгээд тавих ийм дүрс харагдж байна. За тэр голын яг энэ уйлгын хонлон буюу үлзий хээний голд бол гол урц босна. Тэр урцсан дээр бол тэнгэр дөргөх хэдэн шүүсээ одоо тахилганд оролцогчд маань тавьж байна. За энэ хөгтөөлтөнгүүд бол энэ тахилгыг гол хийж удирдах энэ тахилгын талбайг бэлдэж байгаа энэ манай Монгол Суу хааны Манакул академийн хан ухаан танхимынхан ингээ явж байна, харагдж байна. Хүмүүс маань эдэгээ тавьсаар, шүүсээ тавьсаар тэнгэр юунда өргөж байгаа өргөлийнх нь бас нэг хэсэг нэмдвэ. За энэ өдөр бол өглөө бол их тэнгэр бүрхэг салхи ихтэй их хойсгонсон өвлийн тахилгыг хийж явах тарцсангуу өвлийн өдөр гэхэд бол их налгарт улаахан өдөр байсан бол энэ удаад бол нэлээд сэрүүнхүүтэн авсрахтай их бүрхэг хойсгонсон өдөр байсан. Аанда бол тахилга эхлэх мөчд бол энэ үгүй болж маш гоё налгарт улаахан болсон байгаа. За хүмүүс маань одоо урцсныхаа доор мэдээ шүүсээ тавиад ерөнхийдөө өндөрлж байна да. Тахилгын талбай бол бэлтгэгдээд ер нь төгсөх шат руугаа шилжсэн байна. За ингээд тахилгын талбай бэлдээд бас хойд энэ өдөр бол хэдэнтэй үүл бүрхэж цэлэмсэн байгаа. За энэ одоо ингээд үүл бүрхээд эргээд задарсны араас нар ингэж гарч исэн. За тэгээ нарны хажууд энэ улаан хөхрийн туяанууд бол ингээд давхар буус энэ бол нараар дамжиж мөхтөнгөний хүч бууж байгаа нэг маш том
Жишээ. За ингээд нар дээшээ хөөрөх тусам нөгөө битүү хүрээл татсан солонго маань дээшлээд ингээд одоо битүү татж байгаа нь харагдаж байна. За ингээд тахилгын талбайн төгсгөл хэсэг болох энэ гол урцыг босгох ажил эхэлж байна. Энэ гол урцыг бол дандаа ирчүүд босгож байгаа. За энэ удаа бол алаг сүлд амьлуулна. Тэгээд манай монголчууд бол алаг сүлд гэхээр хар цагааны алагийг бол мэддэг. Гэтэл энэ одоо үлзийхээ буюу энэ удаагийн энэ алаг сүлдний тахилга бол хар цагааны алаг биш. Цагаан улааны алаг байгаа. Энүүгээр онцлог хөгсөн тэнгэрийн алаг сүлд гэдэг бол энүүгээр онцлог байдаг. Түүнээс зүүнний 44 тэнгэр, барууны 55 цагаан тэнгэрийн алаг сүлд бишээ. Энэ бол хөгсөн тэнгэрийн алаг сүлд гэдгээр энүүгээр онцлог. Ийм учраас одоо хар цагааны алаг ямаа биш, зүлд биш, харин одоо улаан цагааны алагаар ингэж энэ зүйлд бол тахигдсан байгаа. За энэ нөгөө тэнгэрийн солонго ингээд битүү татсан байгааг харуулж байна. За мөн нарны голтын хажууд улаан хөх туяанууд энэ нөгөө тэнгэрийн хүч бууж байгаа л өгөгдлүүд харагдаж байгаа юм те. За ингээд сүлд байрлж эхэлж байна. Энэ бол Монголын түүхэнд хизээч ийм сүлд байгаагүй. За энэ тахилга бол Монголын түүхэнд хийгдэж байгааг анх удаагийн тахилга гэдгээр онцлог. Ингээд тэнгэрээс бол одоо хөгсөн тэнгэрийн алаг сүлд амьлуулах тахилгад амьлуулах энэ сүлдийг бол яг ийм хэмжээ загвартай, ийм өнгө будагтай байхаар захиалсан ингээд нийхэн дагуу хийсэн. За ингээд тахилгын талбай бэлдээ дуусахад ингээд урдын адилаар өмнөх одоо манай 12 сарын 22-нд хийсэн тахилга дээр бол мөнх тэнгэрийн 5 өнгийн өнгөтэй одоо цацраг солонго татчихсан мөнх тэнгэрийн хүчний. Энэ удаад бол тэрнээс арай өөрөөр татсан. Тэр 12 сарын 22-ных дээр бол голдоо цагаантай байсан бол энэ удаад бол голдон цагаан байхгүй шууд үргэлжлээд улаан, шар, ногоон хөх гэдэг ингээ явцсан байна. 12 сарын 22-нд бол окторгон хүч талд ертөнцийн хүчээс илүү тэнгэрийн хүч илүү давмгаалдаг учраас тэр үед бол бууж байгаа мөнх тэнгэрийн хүч илүү байдаг гэдэг нь өмнөх тахилгаас харагдсан. Одоо энэ дээр бол арай өдөр шин тэнцэж байгаа учраас тэнгэрийн хүч саарад газрын хүч ихссэн байдаг учраас мөнх тэнгэрийн маань солонго ингэж 4 өнгөөр татсан байгаа. За энэ бол энэ тахилгын талбайг бэлдэж энэ тахилгыг гол нуруундаа үрж хийдэг. Энэ ажлыг үүрдэг энэ Монгол суугааны манай коллективийн суугаан танхимынхан бөөнөр тахилгын талбай дээр зураг авахсан харагдаж байна. За ингээд тахилга эхлэхэд бэлэн болсон байна. Манай зэвчин чуулаач бол тэнгэртээ өргөлөө өргөж мөргөлөө хийж байна. Энэ одоо 3 дахь удаагийн тахилганд оролцож байгаа улаач. За манай тайхан улаач бол тэнгэртээ өргөлөө өргөд мөргөлөө хийж байна. Энэ бол хас мөргөн улаач мөн өргөлөө өргөд мөргөлөө хийж байна. За энэ хасбар улаач бол өргөлөө өргөөд, за энэ тай хөгч улаач бол өргөлөө өргөөд мөргөлөө хийж байна. Тэнгэртэй мөн шившлэг залбирлын маа хүргэж байгаа шүү. За энэ манай коллективийн далбааны амарч байна да. За тахилга эхэлж байна. Энэ удаад бол энэ тай хөгч улаач бол улаан тэнгэрээр бөөлж байгаа. Тийм учраас улаан хоёг өмсгөлтэй энэ удаагийн тахилганд оролцож байна. За энэ зэвчин чуулаач. Хасбар улаач. За тайхан улаач. Хас мөргөн улаач. За ингээд тахилга эхлэх үед мөн нар руу одоо бичлэг хийж зураг авахд бол энэ мөнх тэнгэрийн 4 өнгийн солонго бол ингээд татсан байна. За ингээд гол урц тахилгын талбай асаж эхэлж байна. За танхимын одоо энэ галыг асах үүрэгтэй хүмүүс бол ингээд асааж байна. За уухай төрлөг дуудлага, за тэгээд энэ
бөөлөлт гээд бүх зүйл галын дуу бүх зүйл бол хавсарч энд одоо тахилга ихэлсэн их эрчтэй эхэлж байгаа энэ дүр харагдаж байна. За энэ хүмүүсийн гарт байгаа энэ цагаан ноосон олс бол хүмүүсийн Монгол улс минь ээ, Монгол улс минь Мандан Бадаргэ гэсэн хүн бүхрийн одоо бодол хүслийг дамжуулж сүлдэнд залж байгаа ийм улс байгаа. За энэ тай хөгжүүлээч болж байна. За энэ Манукол академийн хатан ухаан танхимын хэсэг харагдаж байна. За ингээд энэ гол урт шатж байна. Алаг ямааны маань зүлд бол сүлд рүү шилжиж явах шиг байна. За энэ удаагийн тахилгын гал бол тийм их улаан өнгөтэй шар улаан туяа илүү давмгалсан. Та зарим хүмүүс санаж байгаа манай өвлийн тахилгаан дээр бол гал нь дотроо цагаан тэгээд шар улаантай байсан. Энэ удаад бол цагаан байхгүй дандаа шар улаан байгаа. Тэрнтэй адилхан мөнх тэнгэрийн хүчний дээр солонго дээр бас цагаан байхгүй. Шууд улаан шар ногоон хөх гэд явцсан байгаа. Тэгэхээр энэ тэнгэрээс ямар хүч бууж ийн түүнтэй адилхан галын өнгө дөл хүртэл тэрнтэй адилхан байгааг одоо манай удаа дараагийн тахилгын энэ нэвтрүүлгүүдээс хүмүүс анзаарч ажиглаж байгаа хаа. За энэ уухай төрлөг бол эд өрөвжэн тэнгэрийн хүчийг тосч авч байна. За бөөлөлт бол нэлээд холбоос бол гүн тогтсон тэнгэртэй. Энэ сүлдэн дээр бол хүчээ татж байгаа ийм бөөлөлт харагдаж байна. Гол урдсан дээр байгаа алаг ямааны зүлдний амийг сүлд рүү татах, мөнх тэнгэрийн хүчийг сүлд рүү татах тахилгын талбар буулгаж ирэх энэ бөөлөлтүүд харагдаж байна. За энэ бол тахилганд ирж оролцсон Монгол түмний маань төлөөлөл харагдаж байна. За энэ алаг сүлдэн дээр үнэхээр хүчийг татаж бөөлж байна. За энэ тахилганд бол хүмүүс урд урдынхаас илүү идэвхтэй, үнэмшилтэй оролцож байгаа учир нь бол манай академи бол хийсэн тахилга болгоныхоо одоо үр дүнгээр нэвтрүүлэг хийж түмэн олонд хүргэж байгаа учраас энэ нэвтрүүлгийг үзсэн олон түмэн бол энэ тахилганд бол олноор их оролцож байгаа. За энэ одоо хан ухаан танхимынхан түүний цаан залгаад хатан ухаан танхимынхан баруун талд нь залгаад хаан ухаан танхимынхан гэдэг одоо манай коллективийн 3 том бүтц бий дээ. Тэд одоо харагдаж байна. За ингээд тахилгын бол нэлээд эд өрн жоох ийм дүрс харагдаж байна. Урт тахилгын талбай бүгд одоо маш их эрчимтэй асж байгаа. Тэнгэрийн холбоосууд хүрсэн бууж байгаа ийм дүр төрхүүд харагдаж байна. За энэ зэвчин чуулаач бөөлж байгаа нь харагдаж байна. За ингээд уртс маань унлаа. Ингээд та нар анзаарч байгаа бол яг алаг ямааны маань зүлд хойшоогоо хойдолт нь сүлд байгаа. Сүлд рүүгээ одоо ингээд дарж унж байгааг бол анзаарч байгаа. Ер нь тэгээд өмнө бидний хийсэн 3 удаагийн тахилга цагаан сүлдний уртс бол баруун хойшоогоо, хар сүлдний уртс бол зүүн хойшоогоо. Одоо энэ удаа алаг сүлднийх бол тахилгын талбайн орой дээр хойморт байрлсан. За зүлд нь бол тийшээгээ дарж унж байгааг харж байгаа. За ингээд тахилгын талбай бол маш их сайхан эрчтэй асж байгаа юм дүр харагдаж байна. За мөн сүлдэн дээрээ хүчээ татсаар зүлдний амийг татсаар ийм бөөлөлтүүд харагдаж байна. За энэ одоо холбоос бөөлөлтүүд дуусаад энэ тахилгыг удирдах байгаа энэ тайчин буурай бууж энэ дараагийнхаа төшөө явуулаач нартаа юу хийх ёстой одоо айлтгах шиг байна. За энэ тай өгчүүлаач зэвчин чуулаач бол тахилгын үед ямар холбоос үзэгдүү харагдав тэнгэрээс юу болов гэдгээ зөвлөдөж ярьж байгаа ийм хэсэг харагдаж байна. За одоо энэ тахилгыг тэнгэртэй холбож бөөлсөн улаач нар энэ алаг сүлдэний амийг бөглөх, алаг сүлдэн дээр буусан өгсөн тэнгэрийн мөнх тэнгэрийн хүчийг бөглөх энэ сүүлчийн хаалтын бөөлөлт харагдаж байна. За ингээ уламжил ёсоор бол онго тэнгэрүүд бол дуу хуур их шгийг бол хүсдэг байгаа. Ингээд
зэвчин чуулаач өөрийнхөө онго тэнгэрүүтээ хамсаж энэ эрдэнэ засгийн унаг гэдэг ийм дуугаар бол тэнгэрт аяг шиг өргөж байна. Ингээд хаал тэмбүүлт дуусаад улаач нар бол өөрсдийнхөө онго тэнгэр өөрсдийнхөө амин чанар шингэсэн энэ халагс сүлтэй холбогдуулсан утаснуудаа бол сүлдэндээ буцааж холбож байна. Ингэж одоо энэ бүх зүйлийг эрчим энерги ам бүх зүйлийг бол бүхэлдэх учиртай. Ингээ улаач нар маань бүхэлж байгаа. За ингээд дараагийн дуу хоор бас тэнгэрт өргөгдөж байна. Тахилганд оролцогчдын зүгээс. За энэ тэнгэрийг тахилгыг тэнгэртэй холбож үүсэх улаач нар сүлднийхээ ортолд зураг авахулж байна. За ингээд тахилганд оролцсон хүмүүстэйгээ хамт дуураа өргөж байна. За ингээд энэ улаач нар бол тахилгынхаа талбайд мөрөгж байна. За энэ хан танхимынхан маань тахилгын талбайд хасандаа мөрөгж байна. За энэ тахилганд оролцсон төмөн олон маань сүлдэндээ мөрөгж байна. Тэгээд дараагаар нь тахилгын талбайд мөргөөд ингээд таарах учиртай ингээд төмөн олонний маань мөргөлийн хэсэг харагдаж байна. За энэ хан танхимынхан маань сүлдэндээ мөрөгж байгаа хэсэг харагдаж байна. Тэгээд энэ удаагийн тахилганд бол оролцож байгаа улсууд урд урдынхаас олширч мөн урд урдынхаас илүү итгэлтэй Монголоо гэсэн сэтгэлтэйгээр оролцож исэн. За ингээд тахилга дуусах мөчөд тэнгэрээр үүл хураад бүрхсэн байснаа эргээд яг ингэж голоосоо язарч задарч эхэлсэн. За тэгээ энэ үүл задарч байгаа хэсгээр ингээд газар руу нарны цацраг сайхан цацарч бууж байгаа. За энийг дагаад бол бас төмөх тэнгэрийн хүч бууж байгаа ийм дүрс харагдж байна. За энэ үед бол ингээд зураг авахд яг мэдрийн тахилгын талбайн голд байгаа үлзийхээ буюу түүний одоо ромб дүрстэй адилхан ийм язгуурууд буусан. Энэ хүний толгой дээр тэр сүлдний доор за эдрийг бол тодруулаад татаад ингээд. За энд бас тэр үлзийхний хэлбэртэй энэ язгуур буснаас гадна мөнх тэнгэрийн хүч энэ солонгороод ингээд газар руу олон өнгөөр задарч тэр яг тэр нөгөө мөнх тэнгэрийн солонгор дээр хардаг шиг энэ дөрвөн өнгөөр ингээд задраад бууж байгааг та нар анзарч байгаа. Ингэж одоо тэнгэрийн хүч буудгаа бүрэнхий болохоос өмнө тахилга дуусны дараа авсан зурган дээр бол энэ ихэнх нь хөх өнгөтэй язгуурууд ингээд буугаад ирсэн баг юм. Өдөр авсан зураг байгаа юм. Тэгэхэд ийм язгуурууд ингээд буутсан байна. За энэ үед дахиад одоо энэ тэнгэр лүү дүрс авахд ингээд нөгөө мөнх тэнгэрийн солонго маань хэвээр ингээд өргөжлж байна. Энэ бол мөнх тэнгэрийн хүч буусаар байна гэдгийг илтгэж байна. Цагаан өнгөл дутуу болохоос бусд нь өвлийнхөөс үл ялгаатай. Голд нь байдаг цагаан өнгө дутуу бусд нь дөрвөн өнгөгийн мөнх тэнгэрийн хүч бууж байгаа. За ингээд манай тахилганд оролцсон улсууд өөрсдийнхөө сэтгэгдлийг хуваалцж байна. Өнөөдөр одоо энэ сайхан алагс сүлд амьлуулах лан тэнгэрийг болгох ийм тахилганд оролцож байгаа дэх сэтгэл маш их өндөр байна. Одоо энэ сайхан үйл ажиллагааг зохион байгуулж явуулж байгаа Манакал академийн одоо ерөнхийлөгч болон энэ хаан хатан хан танхимын хамт олонд их баярлж байна. Монгол орон улс төрийнхаа төлөө цаашлаад хүн төрлөختний одоо сайн сайхны төлөө энэ сайхан үйлийг хийж одоо тэнгэр оюунтай холбогдож ийм сайхан тахилга хийж агаад энд ирсэн бүх хүмүүс баяртай байна. Би тэдний адилхан одоо их баярлж байна. Тэгээ одоо тэнгэр хангаа их сайхан бас ишүүдийг үзүүлж байна. Нар олон дахин одоо солонгоос татчарагдлаа. Одоо яг тахилгын үед салхи тогтоод их сайхан нам ухан боллоо. Салхи олон удаа эргэж энэ тахилгын энэ сайхан ариун сан утаа бүхнийг ариулж, арамнайлж, бүх одоо муу мухайг зайлуулж бидэнд сайн сайхан одоо өндөр язгуурыг өгч өвгдээц маань энд ирж одоо их баярлж, баясаж, ээл ивэлээ өгч гэнэ гэж бодоод
одоо их сэтгэл өндөр байна. Их баярлалаа ингээд. Тэнгэртэй холбогдох нь байтугай сайхан хүмүүстэй холбогдно гэдэг бол одоо бас учрал өрөөлөөр байдаг. Хүн төрөлхтнийг энэ соёл иргэншлийн мухардд орж байгаа энэ аюулаас гаргахад Монголын ард түмэн хүүх нуруутнууд үргэлж одоо манлайлж өвгдөөцийнхаа түүхэн их уламжлалыг одоо сэргээж өвлүүлж хүн төрөлхтөнд тэр гайхамшиг дахин харуулна хаа гэдэгт итгэлтэй байна да. За би өнөөдөр энэ алаг сүлд амьлуулах захиргаанд анх удаага оролцож байгаадаа маш их баяртай байна. Маш их сайхан үйл ажиллагаа боллоо гэж ойлгож байна. Улс орны минь хувь заяаг болон өөрийнхөө үр хүүхэд ахын дүүсийн хувь заяаг Тэнгэр бурхандаа даатгаж байгаад маш их баяртай байна. Тэгээ маш их сайхан үйл ажиллагаа боллоо гэж миний сэтгэл бол маш их хөдөлж байна. Ийм сайхан үйл ажиллагаанд орсондоо би бас 60 гарс наснд олсон шавшаа хувь заяа гэж маш их баярлаж байна. Ямар ч байсан хүн бол ер нь олцоод байдгүй энэ тахилга юмд оролцож явахаар байна. Оролцож чадхааргүй хол өөр газар оронд явуулсууд бол яг телевизээр хэрэгслэр энийг бүр зориуд үзээрэй, сонсоорой, хараарай. Маш сайхан юм боллоо шүү. Бид нар хувь заяаг маш сайхан юм даатгаж өглөө гэж баярлж байна. Би одоо энэ Окторгод нарыг 2 удаа хүрээлхийг харлаа. Ийм бол би насандаа үзээг одоо маш сайхан юм үзсэн бол маш их өндөр сэтгэлдтэй байна. За ингээд өнөөдөр алаг сүлд амьдлах тахилагт ирсэндээ маш их баяртай байна. Тэгээд энэ тахилагт анх удаа ирж байна. Тэгээд энэ Монокол Академиг бас өөрийнхөө зүгээс бас би өөрийн хувьдаа маш их дэмждэг. За тэгээд өнөөдөр энэ тахилагт ирээд маш их сайн сайхан гайхамшиг тэр Монгол улс маань ямар их галаад дээдэлж энэ сайхан зүйлийг одоо уламжлалт дээдэлж явдаг байсныг өнөөдөр анх удаа ирж бас энэ тахилагт ирээд мэдэрлээ. Тэгээд үнэхээр энд ирснээрээ бас маш олон зүйлийг тайлж байна, олон зүйлийг мэдэж байна. Бас тэгээд бос хүмүүстэй хэлэхэд энэ сайхан тахилга, энэ сайхан зүйл бүгдийг бас итгэх үгүй хүмүүс байгаа. Тэгэхээр энэ өнөөдөр яг энэ тахилга гэдэг зүйлийг бол бүх хүмүүс мэдээд бүх энэ Монгол түмнээ дэмжиж гал гэдгээ дээдээд явал миний хувьд өөрийн зүгээс хүмүүст хандж хэлэхэд тийм байна. За энэ өнөөгийн нийгмийн залуучуудыг харахад Монголынхаа уламжлал, Монголынхаа ёс чаяг бүх зүйлийг харахад маш их алдагдсан байна. Тэгээд энэ Монокол Академиар ч гэсэн энэ бүх Монголын залуучуудыг үндснийхээ хувцсыг дээдэлж, галаа дээдэлж, Монголынхаа ёс заншлыг цаашид бас авч үргэлжлүүлж уламжилж явуулсаа гэсэндээ энэ тахилга, энэ бүх зүйлийг хийж явуулж байгаад маш их баяртай байна. Тэгээд залуучуудаа хэлэхэд ер нь Монгол гэдэг цусаа, Монгол гэдэг энэ тэнгэр заяатай Монгол үндсээ бүгд хадгалж уламжил цааш үр хүүхэд өв удамдаа уламжлуулж цаашд яваач л гэж хэлмээр энэ өөрийнхөө зүгээс. За өнөөдрийн энэ алаг сүлд тах ёслолд оролцоод өнөхөр баяртай. Би өнөөдөр анх удаага энэ ёслолд оролцож байна. Өдөөд бас маш хүйтэн байлаа, сатигтай байлаа. Тэгээд яасан чинь нар яг энэ тахилга эхлэх үеэр тэнгэр сайхан нам дулаахан болоо тийм ээ. Салхи маш олон талаас хурайлж эргэж энэ маш олон монголчуудын сайхан ариун сайхан арт утлагаас утаж ариусчээс надыг сайхан санагдсан. Тэгээд бас нар олон дахин хүрээлж байлаа. Тэгээд үнэхээр дээд тэнгэр зайд манай монголчууд минь энэ сайхан ёслолд бас оролцож баймаар юм байна цаашдаа гэж хэлмээр байна. Би ч гэсэн өдөө хүртэл мэдэхгүй явсан энэ сайхан юм бас мэдэж олж эндээс сайхан ярьч өгч энерги авч одоо үр хүүхдтэй баг хам толноо тийм ээ ах дүүсээ нутаг нуурах намаас тэнгэр дээд тэнгэртээ бас даатгаж аваад бас үнэхээр миний сэтгэл хангалуун байна. Энэ сайхан өдөр ийм сайхан тахилга хийсэнд одоо их сайхан энерги авч бараг 75 насны 140 нас надтай адил болох шиг боллоо. Маш их сайхан энерги авлаа. Энд бол одоо нарыг тоорсон их улаан бэмбэлэг 7-8-аараа байжснаас сүүлдний тахилгын дунд хүртэл бүр энэ бүрхгээд ирсэн ингээд бүрхгээд ирлээ. Ийм их сайхан юм хийж одоо энэ Монгол улсаа сайн сайхан болгохын төлөө нэгдүгээрт Монгол улсын одоо арт түмэн бүх хүмүүсийг сайн сайхан амьдрахын төлөө ингэж ийм сайхан тахилга хийж байгаа Баттотхондоо дахин баяр хүргье. Одоо энэ ерөөсө келхэ үгч алах үнэхээр сайхан. Одоо энэ Тэнгэр ханга ямар хэвтэй өглөө күйтэн байлаа. Одоо ямар сайхан зүгээр зуны өдөр шиг байж хат
Ингэж л одоо дэлхийн Тэнгэр хангаа минь Көх Тэнгэр минь баярлж байгаа байхгүй юу? Ингэж юм тахилах хийснээс болж. Тэгээ одоо бид нар чинь энд ирсэн бүхэн одоо маш их сайхан энерги авч бүгд ирээсэл баяр баясгалантай бүгд нас нэмж жаргал нэмж одоо амьдрахад эрч хүч авлаа гэж бодож байна би. Бүгд л тэгсэн ирээсээ. Тэгээд одоо цаашдаа энэ тахилгыг дахин хийхэд нь ирж явах болнаа би. Ирж одоо энэ өрхөөхөд би 10 хүүхэдтэй ач хуч 80-аад хүн байна. Бүгдийг л одоо энд авчирж ирэн авчирсаар ч явсан. Одоо авчирхаж болно. Энэ сайхан өдөр 3 охиныхаа хамт энэ Тэнгэрийн тахилганд анх удаага ирж Тэнгэр мөнх хөх Тэнгэртэйгэн холбогдлоо. Монголын ард түмний төлөө залбирлаа, үр хүүхдийнхээ төлөө залбирлаа. За ийм сайхан үйл явдалд оролцсондоо маш их баяртай байна. За ингээд энэ сайхан үйл ажиллагаанд дахин оролцох ийм өндөр сэтгэл төрлөө. За Монголын ард түмэн эрүүл энг урт удаа насалж өлзий ёроолтой сайхан амьдарцгаах болтугай гэж ерөөж байна. За ингээд тахилгын орой зураг авахд бол энэ цасан шуурга сурцсан тахилгын тал байдаг. За ингээд ерөнхийдөө улаан цэнхэр өнгийн одоо язгуурууд илүү. За энд бол бүр ийм тод өнгийн цагаан язгуурууд одоо сүүл тод мэт ийм язгуурууд. За энд бол мөн адилхан язгуурууд одоо ингээд олон ороо шавж буусан тахилгын тал байдаг. За энэ бол одоо яг л нэг сүүл тод нууч. Тэгээд улаан хөх өнгийн ийм язгуурууд бол илүү илбэгшсэн байгаа. За энд бол нөгөө зураг авах гэсэн хүмүүс маань ч өөрөө харагдахгүйгээр ийм шигүү. Тэгээ ер нь бол бидний өвлийн тахилган дээр хөх язгуурууд их бууж ирсэн. Одоо энэ удаагийнх бол улаан тэнгэрийн одоо тахилга байгаа. Тийм учраас улаан язгуурууд ихээхэн олнороо буусан. За энэ одоо маргааш өглөөн нь ингээд энэ тахилгаас хойш одоо бид нар тахилгаа манж 3 хонсон байгаа. Тэгэхээр 3 хоноход өглөө болгон өдөр болгон ингэж нарыг битүү хөрүүлж ингэж солонго татсан. За тэгээд нарны голдох гэрэл бол ийм тэгш 6 өнцгтөр ингээд гарсан. Тэгээд одоо энэ чинь ингээл маргааш нөгөө өдөр нь тэрний цаад өдөр ингээд үргэлжилсэн энэ дүрсүүдээр ингэж гарч ирж байна. Тэгээд энэ бол мөнх тэнгэрийн хүч буусаар байна, тэнгэртэй тогтсон холбоо байсаар байна гэдгийг л баталж өгч байгаа юм л да. Тэгээд үнэхээр бидний тахилга бол хөгсөн тэнгэртэй мөнх тэнгэртэй холбогдсон тэрний хүч илч төлөөлөгчдийг буулгасан гэдгийг одоо баталгаал бол ялч үл юм л дээ. Тэг ингээ би битүү. За ингээд манай энэ удаагийн алагс сүлд амьдуулах хөх тэнгэрийн тахилга өндөрлсөн байгаа. Ингээд Монгол улс маань жилээс жилд өдрөөс өдөрт улам тэнгэр заяагаа олж тэнгэр заяан дор улам тэнгэрлэг хүчрхэг орших болтугай гэдэг өрөөлөөр энэ удаагийнхаа нэвтрүүлгийг өндөрлөё.